Дорногов аймагт баригдаж байгаа 2019-2020 онд эрчимтэй баригдаж ирсэн. Энэ газрын тосны үйлдвэрт одоо ажиллах ажилчдын орон сууц, контор энэ барилга байгууллагад маш эрчимтэй баригдаж ирсэн. Одоо ингээд зогсон байдалд орсон. 24 оны төсөвд энэ барилга байгууллагыг дуусгах, энэ конторын барилга байгууллагыг дуусгах тал дээр 2024 оны төсөв тусгаач гэдэг юм асуулт ирсэн. Тэгээ энэ юу нь юу болж байгаа? Энэ 2024 онд багтаагаад энэ томоох хэмжээний барилга байгууллагууд дуусах юм уу? Энд чинь одоо балгас болоод дууслаа. Одоо энэ газрын тос боловсруулах үйлдвэр чинь үйл ажиллагаа эрчимтэй явагдаж байна. Бүх одоо гэрээнүүд нь хийгдчихлээ. EPC 1 2 3 4 гэдэг. Тэгээ одоо хоолоогоо тавиад эхэлсэн. 2026 онд ашиглалтанд орно. Одоо газрын тосаар хангах ямар тос вэ? Нөгөө одоо юу гэдгийг тамсаг дээр үйл ажиллагаа явуулж байгаа бетро дайчин тамсаг. Нөгөө Дорногов аймгийн цагаан эсэн дээр үйл ажиллагаа явуулж байгаа Доншин Монгол компаниудтай гэрээ байгуулсан уу? Нөгөө гэрээг нь баталгаажуулсан уу? Энэ газрын төсний одоо үйлдвэрлүү энэ түүхий хэдийн нийлүүлэх хин гэрээ контрактынхаа ажлыг яагаад хийхгүй байгаа юм бэ? Энэ асуудал чи одоо хүртэл тодорхойгүй яваад байна шүү дээ. Тэгэхээр яаж хангах юм? Энэ газрын төсний хайгуулаа эрчимжүүлээч. Энэ газрын тос хайгуулыг хийх компаниудыг яаралтай сонгон шалруулад аль аймагт газрын тосны хайгуул хийх болцоо боломжтой байна. Энэ компаниудыг яаралтай олж тогтоогоод хайгуулаа эрчимжүүлээч гэдэг юм асуудал тавьсан. Тэгээд 2023 онд бол олигтай хайгуул явсангүй шүү дээ. 2022 онд ч явсангүй. Тэгээд энэ яагаад явахгүй юм гэдэг. Энэ одоо шатхан ямар үнэтэй үнэхээр одоо бид нар цаашдаа одоо Монгол улс бие даасан бусад улсаас хараат байгвал ямар ч үнээр ч хамаагүй бид нар энэ нефти үйлдвэрээ л яаралтай барих гэсэн. Өнөөдөр бид нар энэ дотооддоо үйлдвэртэй болохгүй бол Орос улбаны улс хилээ хаах за бүгдийн хамт Катард улс хилээ хаах тохиолдолд бидний газар тариал өдөөжих уул урхаа гэд бүх юм зогсон байдалд орох нэ. Зогсон байдалд орох нь. Үнэхээр одоо шатхан гэдэг бол бүх юмний суур үн байдаг юм байна. Суур тогтолцоо нь байдаг юм байна. Тийм учраас энэ дээр одоо засгийн газар ямар ч хамаагүй үнээр энэ хайгуулаа яаралтай хийх яаралтай энэ үйлдвэр одоо ашиглалтанд орохт нь л одоо сайн дэмжлэг үзүүлж ажиллаач гэж хэлж байгаа. Уулуурхан үйлдвэрийн амны газрын төсний бодлогын газрын дарга ах хоёр. За их төвшин гишүүний асуултанд хариул. Анх 2017 онд энэ газрын боловсруулах үйлдвэрийн төсөл анх хэрэгжиж эхэлж байх үеэс эхлээд энэ уулуурхан үйлдвэрийн яам энэ төсөл дээр бол маш их ач холбогдол өгч анхаарал хандуулж одоо ажилласан. За тэр үрэндээ бол бас нэлээдгүй ажлуудыг бол хийсэн байгаа. За 2018 онд газрын боловсруулах үйлдвэрийн яг барилгын ажлуудын эхлэх явцын үед засгийн газараас одоо чиглэл гарч дотооддоо байгуулах одоо төд бүтцийн ажлуудаа өөрсдөө хийя гэдэг шийдвэр гарсан. За энэ шийдвэр өрөөнд бол сайн шанд сум руу хүрэх автозам, төмөр зам, цахилгаан дамжуулах агаарын шугам, за кемп зэрэг одоо иймэрхүү ажлуудыг өөрсдөө хийя гэдэг ийм чиглэлийн дагуу хөгжлийн банкнаас бол 100 орчим сая долларын зээлийг авч энэ ажлуудыг эхлүүлсэн. За явцын дунд бол хөгжлийн банк нь өөрөө 2023 онд бол одоо энэ төсөл нь цаашдаа 67 орчим тэрбум төгрөгийн санхүүж юутай болсон байна. Хүүгийн хэмжээтэй зээлийн хүүгийн хэмжээтэй болсон байна. Цаашдаа бол одоо энэ компани нь зээлэнд шаардлагатай барьцаан тавих одоо юм хөрөнгөхгүй болсон гэдэг үндслээр бол одоо зээлийг зогсоох юм шийдвэр гарсан. За тухайн үед бол засгийн газар дээр бол ярилцаад за энэ шийдвэрийг дагуу хөгжлийн банкны тухайн үед бол одоо хилцүүлэг энэ төргээд асуудлууд явж байгаа учраас энэ төслийг цааш нь хэрэгжүүлэхийн тулд санхүүжилтийн хүүсвэр тавих хэрэгтэй. За санхүүжилтийн хүүсвэрийг бол төсөвдөө суулгаж болохгүй байна. Тэгэхээр Эрдэс Монгол руу ер нь үйл ажиллагааг доктортой явуулахын тулд шилжүүлье гэдэг тийм шийдвэр гарсан. За энэ шийдвэрийн хүрээнд л ерөөсөө энэ газрын боловсруулах үйлдвэрийн төсөл маань өдийг хүртэл одоо ингэ хэрэгжээд явж байгаа. За төсөвдөр бол бид нар ямар нэгэн байдлаар компани үйл ажиллагааг одоо хангах хэмжээний төсөв мөнгийг бол одоо суулгах боломжгүй байсан энэ үед. За тэгээд одоо Эрдэнэс Монгол дээр бол одоо шилжсэний хүрээнд бүх одоо компани үйл ажиллагаа нь одоо доктортой явж байгаа гэж үзэж байгаа.
За, уулуурхан хүнд үйлдвэрийн яамны зүгээс бол өнөөдрийн байдлаар бүх талаар нь мэрэгжил арга зүйн хэмжээнд бол одоо чиглэлүүдийг өгөөд туслаад дэмжиж явж байгаа. За, жишээлбэл одоо түрүүн бидний ярьжсэн газрын цусруулах үйлдвэрийг дэмжих тухай хууль байна. За, дээрэс нь компани гаднаас ирж байгаа хүн хүч одоо нөөцийн асуудлыг засгийн газрын уралдаанаар хилцүүлэх, за, техник эдийн засгийн үндслийг нь батлуулах гэдэг одоо бүхэл төрлийн арга хэмжээнүүд төрөл одоо мэрэгжил арга зүйн дэмжлэг өгөөд ингээм хамтраад ажиллаад явж байгаа. Тэгэхээр ер нь бол яг манай яам маань өөрөө ямар нэгэн компанид өөх одоо югдэн санхүүжилтийн хүүсвэр байхгүй учраас тэрэндээ л одоо зохицуулагдаж компани буюу одоо аж ахуйн нэг жигүүл ажиллагааг бол одоо Эрдэс Монгол руу шилжүүлсэн. За, бусад одоо мэрэгжил арга зүйн одоо талаар бол одоо байнгын харилцаатай. За, дээрэс нь сангийн яамны баталгаажуулалтын ажлуудыг ч гэсэн бид нэг давхар хийгээд өдөр тутам ингээ үйл ажиллагаанд ингээ тусалцаа дэмжлэг үзүүлээд ажиллаж байгаа гэдгийг бас хэлье. За, Петрочайна компани гэрээний баталгаажуулалтын хувьд нэг төвшин гишүү асуулаа. Та бүхэн бүгдээ сайн мэдж байгаа Петрочайна компани бол 2005 оноос хойш одоо Монгол улсад үйл ажиллагаа явуулсан. Нийт Монгол улсад оруулсан хөрөнгө оруулалт нь бол 4 орчим тэрбум долларын хөрөнгө оруулалт орсон. 4 орчим тэрбум долларын хөрөнгө оруулалтаас бол одоогийн байдлаар 3 орчим тэрбумыг нөхсөн. За, цааталт нь 1 орчим тэрбум долларын хөрөнгө оруулалтыг нөх шаардлагатай. Гол үүсэж байгаа асуудал нь юу гэхээр ерөөсө бүтээгдэхүүн авах гэрээ болон хуулийн зөрчил хоёрын хооронд компанид л өөрсдийнхөө байр суурийг баримтласан. За, Монгол улсын талаас бол татвар авна гэдэг ийм асуудлууд үүссэн учраас нэгдүгээр одоо асуудал нь Петрочайна компани цаашдаа үйл ажиллагаа тогтвортой явуулахад одоо сөрөг нөлөө үзүүлж байгаа асуудлуудыг ярьж байгаа шүү. Тэгэхээр иймэрхүү асуудлуудаас болоод Петрочайна компани маань тогтвортой үйл ажиллагаа явуулж чадахгүй байна нэгдүгээр. Хоёрдугаарт орон нутгийн эсэргүүцэл гэдэг асуудал байна. Орон нутгийн эсэргүүцэл гэдэгт бол одоо ерөөсөө байнгын үйл ажиллагааг нь зогсоодог, дарамтлагдаг тийм одоо бүлэг хүмүүс бүр бий болсон. За, энэ асуудлуудаас шалтгаалаад компани маань Петрочайна компани маань өөрийнх нь жилийн одоо төлөвлөсөн олборлолтын хэмжээ хүртэл одоо буурах юм төвшөнд очсон. За, 2023 оны төсөвт төлрүүлэх орлогын хэмжээгээр бол 6.5 сая баррелийг төлрүүлэх ёстой байсан боловч одоогийн байдлаар дөнгөж 4.5-ыг одоо оруулсан хэмжээ тавьж байна. За, гэрээ баталгаажуулалтын хувьд гэж ярих юм бол бид нар Монгол улсынхаа хуульд ч гэсэн газрын цусны тухай хуульд ч гэсэн тусгацсан байгаа. Газрын цус босруулах үйлдвэр барьж байгуулсан тохиолдолд бол нэн тэргүй ээлжинд тосоо нийлүүлнэ гэдэг одоо хуультай. За, энийг ч гэсэн Петрочайна компани зүгээс бол мөрдөж дагаж ажиллана гэдэг илэрхийлсэн. За, засгийн газрын зүгээс энэ баталгаажуулах ажлыг хизээ хийх вэ гэдэг асуудлыг бол ярьж байгаа. За, энийг бол бүтээгдэхүүн авах гэрээг шинчлэх явцад энэ нэг заалтыг бол бүтээгдэхүүн авах гэрээн дээрээ тусгаж өгье гэдэг тал дээр зарчмын байр суурь дээр бол хоёр талаасаа нэгтчихсэн явж байгаа. За, бүтээгдэхүүн авах гэрээг шинчлэх ажлыг бол засгийн газрын эрхлэх газрын дарга сайд амруу хясгалангаар ахлуулсан ажлын хэсэг одоо ажиллаад явж байна. Сая өнгөрсөн сард бүгд найрамдах хятадаар дуусаад одоо Петрочайна компани толгой компани болох CNPC компанитай очиж уулзалт хийсэн. За, энэ уулзалтын хүрээнд бол хоёр талаасаа ажлын хэсгээ байгуулад хамтраад бүтээгдэхүүн авах гэрээгээ шинжилье гэдэг ийм байр суурин дээр тохиролцсон байгаа. Тэгэхээр энэ ажлын хүрээнд бол баталгаажуулах гэдэг асуудлууд бол яригадад явахаар байна гэдэг бас танд хэлье. За, хайгуулыг эрчимжүүлэх асуудал дээр бол бас их төвшин гишүүнтэй бол санал нэг байна. За, уулуурхаан хүнд үйлдвэрийн яам болон одоо ашигт малтмал газрын төсний газраас бол нийт засгийн газраар одоо хилцүүлэхээр бэлэн болсон 3 одоо бүтээгдэхүүн авах гэрээний төсөл явж байна. За, энэ төслүүд бол үндсэндээ засгийн газраар хилцүүлэхэд бэлэн болсон. Бид нар юу хүлээж байна гэхээр энэ амруу хясгалын даргаар ахлуулсан энэ бүтээгдэхүүн авах гэрээг шинжлэх ажлын хэсэг юм бас тодорхой хэмжээний үр дүн бас гарч байгаа. Цаашдаа бол ер нь эрчимжүүлэх талаар өөр бусад компаниуд бол ажиллаж байна. Жишээлбэл одоо Петромат гэдэг компани 20-р талбай дээр газрын төсөөг бол одоо олборлсон, нээж илрүүлсэн. За, нэг ойролцоо сая орчим тооны нөөцтэй цаашаа энэ хайгуулын хүрээнд бол нөөц бол ихсгэр энэ төлөвтэй юм ажлууд бол хийгдэт явж байгаа гэдэг бас танд хэлье. Тэгээ, энэ манай ашигт малтмал газрын сэтгэл газар
За манай энэ Монгол газрын тос боловсруулах төрөмжд үйл төрийн газрууд цааш анхаарах хэрэгтэй л дээ. Өнөөдөр ард иргэдийн эсрүүлцтэй тулгараад бид нар хайгуулын хийж чадахгүй байна гэдэг ийм юм цааштай бол ярмааргүй байна. Бид одоо юу гэдгийг энэ нефти хайгуул ямар үр дүнтэй? Нефти хайгуул хийснээрээ бид нар ямар одоо гацаанаас гарах юм? Нефттэй боснороо бид нар ямар үр дүн төрөх юм гэдэг асуудлаа л ард иргэдтэй бас зөв ойлгуулад явах юм бол хайгуул хийх бүрэн болцоо боломж байж байгаа шүү дээ. Тийм учраас энэ хайгуулынхаа ажлыг л яралтаад эрчимжлэх ээж дээр онцгой анхаарач. Ерөөсөө сум орон нутаг багийн иргэдтэй ерөөс энэ хайгуулын ажлын талаар ерөөсөө очиж уулздаг юм билээ шүү дээ. Очоод уулзаад явхад бол иргэд маань дэмжин шүү дээ. Нефт одоо шатах тослог материал ямар одоо ач холбогдолтой гэдгийг бол ард иргэд мэдчихэж байгаа. Нефт үйлдвэрийг бүгд л дэмжиж байгаа шүү дээ. Тийм учраас наад сонгож даруултаа яралтай хийгээд тэр гадны дотны компаниуд байна уу? Яралтай л одоо хайгуул хийлгэж үр дүнгэл одоо үзэх хэрэгтэй. Монгол Улсын өнцөө үлдэн дээр байж байгаа шүү дээ. Монгол Улс газар доорох одоо баялгаа мэдэх хэрэгтэй шүү дээ. За хайгуулын хувьд бол манайх энэ жил одоо нийт 14 талбай дээр одоо олон улсын нээлттэй тендер зарласан байгаа. Нийт 5 аж ахуй нэгж одоо гадаадын компаниуд сонирхож одоо саналаа ирүүлсэн. Эннээс 3 нь бол одоо хилцээгээд засгийн газарт одоо уулуурхаа хөндөлдрийн яам руу одоо бүтээгдэхүүн авах гэрээ хийхээр бол хөргүүлсэн байгаа. А нөгөө 2 компани нь бол төр төдөглөсөн байгаа. Энэ бол Доншин компани уу Петрочайна компаниуд нөгөө дансын хаасан одоо асуудал байгаа учраас одоо энэ асуудлыг шийдэгдэл бид нэр дахиж одоо шинэ талбай дээр одоо хайгуулын ажил хийхээ төр төдөглүүлъя гэсэн ийм юм ирсэн. За 2023 оны 6 сарын 7-ны өдөр засгийн газар чиглэл өгөх тухай байнг орон тогтоолын төсөл гарсан. Тэгээ энэ тогтоолын төсөл маань үндсэндээ 7 заалттай. Тэгээ энэ 7 заалтыг хараад хахад хэрэгжилт юу нэг хангалтгүй байноу гэсэн юм бодолтой байгаа тийм.